Бидний шийдэл хөгжлийн хурдсгуур ICT Expo 2015. Бидний өдөр тутмын амьдралын салшгүй хэрэгцээ, хэрэглээ болсон мэдээллийн технологи, харилцаа холбоо хэрхэн хурдтай хөгжиж, тэр хэрээр бидний амьдрал улам хялбарчлагдан, олон олон боломжууд шинээр нээгдэж буйг дэлгэн харуулдаг хамгийн үзүүштэй, сонирхолтой үзэсгэлэн бол ICT Expo. Жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг харилцаа холбоо, мэдээллийн технологийн салбарын хамгийн том үзэсгэлэн болох ICT Expo нь 2015 оны 5 дугаар сарын 21-ээс 25-ны өдрүүдэд Мишель Экспо төвд амжилттай зохион байгуулагдлаа. Шилдэг шин санаа, гайхалтай төсөөлөл, технологийн гайхамшиг мэдрүүлдэг энэхүү арга хэмжээг энэ жил Монгол улсын үүрэн холбооны салбарын анхдагч бөгөөд тэргүүлэгч оператор Mobicom корпорац ивээн тэтгэж, мэдээллийн технологи, шуудан харилцаа холбооны газар, харилцаа холбооны зохицуулах хороотой хамтран зохион байгуулсан юм а. Жил болгоны ICT Expo өөр өөрийн онцлогтой болдог. Өөр өөрийн өнгө төрхийг агуулж байдаг юм аа. Энэ жилийн үед ч гэсэн шин давлгаа, шин хурцсгуур, шин шийдлийг танилцуулж байгаараа онцлог байна. Өнөөдөр технологигүйгээр, захимгүйгээр, энэ технологи байхгүйгээр нэг салбар урагшлаа болжээ. Тийм учраас бидний шийдэл хөгжлийн хурцсгуур юм аа. Өнөөдөр энэхүү экспог ивээн тэтгэж байгаа Mobicom корпорацийн хамт олондоо энэ экспог зохион байгуулахад хүч зүтгэн ажилласан агентлагийн хамт олондоо гүн талархал илэрхийлье. Жил бүрийн ICT Expo нь өөр өөрийн гэсэн онцлогтой болдог бөгөөд энэ жилийн хувьд зөвхөн Монголын говьд амьдардаг дэлхийд ховордсон Мазала баавгайг бэлэг тэмдгээр сонгосон нь мэдээллийн технологийн салбар нь байгаль их дэлхийг аврахад маш чухал ач холбогдолтой юм а гэдгийг тод томруунаар харуулж чадсан онцгой бэлэгдэлтэй өвөрмөц сонголт болсон юм а. Бидний сонгоцсон байгаа энэ Мазала гэх юм амтан Монголд зөвхөн байж байгаа. Дээрэс нь 22% үлдсэн. Энэ амтыг өнөөдөр бид нар мэдээллийн технологи ашиглаад аварч чадах юм байна, хайрлаж чадах юм байна. А магадгүй өсгөж чадах юм байна, тийм ээ. Well, it's really to show how ICT can help in all sorts of areas. Not an obvious area is saving bears, but we use GPS tracking devices and we can tell where the bears are. We can make sure they've got adequate food supply and hopefully save these bears. There's only 22 left. ICT Expo 2015-д хүрэлцэн ирсэн хүн бүр Монгол улсын болоод дэлхийн нийтийн мэдээлэл технологийн салбарын уран ухаан, бүтээлч сэтгэлгээг бодитоор үзүүлэх Монгол улсын түүхэн дэх харилцаа холбооны салбарын хамгийн том арга хэмжээний гэрч болсон юм а. За, та бүхэнд Mobicom корпорациас танилцуулж байгаа 4G сүлжээний туршилтыг танилцуулъя. За, манай 4G сүлжээ маань 120-оос 140 MB хурдаар нэвтрэх интернет орох боломжтой болсон. За, 3G сүлжээний хувьд бол 10 MB байсан бол та 4G-г ашигласнараа 10 дахин хурд илүү хурдаар интернет орох боломжтой болж байна гэсэн. За, жишээ нь энэ дээр харуулсан байна. 3G дата модемор дөрвөн ширхэг видеог зэрэг үзүүлэхэд бол энд бол зарим хэсгээр нь буфер хийж байгаа бол за 4G модемор бол дөрвөн видеог ямар ч гасалтгүйгээр үзэх боломжтой болж байна гэсэн. За, Монгол IT Group маань энэ жил анх удаа ICT Expo-д оролцож байна. 2015 оноос эхлээ үйл ажиллагаа явуулж байгаа. Интернет бизнес болон контентын чиглэл гэсэн хоёр төрлөөр бид нар бизнесээ явуулдаг. За, энэ жилийн хувьд гэх юм бол бид нар хоёр интернет commerce талдаа хөгжүүлж байгаа бүтээгдэхүүнийг онцлон танилцуулж байна. Нэг нь бол map, menu map. А menu map нь өөрөө газрын зураг. А тэгээ мэдээж мэдээллийн систем, мэдээллийн хайлтын системээр суурилсан юм юм байна. За, дараагийнх нь гэх юм бол бид нар спорт сонирхогч залуустай зориулаад тий илүү платформыг илүү гаргаж өгсөн. Энэ нь бол нөгөө bet буюу таавар тавьж өөрсдийнхөө мөнгө өсгөх боломжтой юм сонирхол хөгжөөтэй юм юу байна. Sony Music, Universal Music, Warner Music гэсэн Entertainment Group компаниудаас 20 сая дууны санг албан ёсны хэрэгтэйгээр Монголд ашиглах бүрэн боломжтой юм шинэ application уудыг энэ 2015 Expo дээр бид нар танилцуулж байгаа. Тэгээд хэрэглэгчид маань энэ нэлээд таалагдаж, бас Монгол залуучууд, дуу хөгжим сонирхдаг залуучууд маань нэлээд бас таалагдж байгаад бид нар их баяртай байгаа. За, ингээд манай Mobicom корпорац ICT Expo 2015 зориулаад дэлхийн шилдэг технологиудыг танилцуулж байгаа. Түүний нэг бодит жишээ бол virtual reality билүү Oculus Rift гэдэг энэ оны шилдэг бүтээгдэхүүнээр ялгарсан байгаа. Тэр нь болохоор VR гэдэг нь бол virtual бодит орчинд хүнийг одоо авчиад хүн яг тэр орчиндөө ингээд бодит байгаа юм шиг бүх 360 градусаар мэдрээд тэр тоглоомдоо яг бодитоор орцсон мэдрэмж төрүүлдэг. Тэгээд энэ оны шилдэг бүтээгдэхүүн болж тодорсон байгаа. За, маш сайхан үйл ажиллагаа болж байна. Тэгээд энийг бүр зорж ирж үзэж байгаа. Бүтэн тойроод яг дуусаад одоо гарах гэж явж байна. Маш онцлогтой мэдээлэл технологийн үзэсгэлэнгүүдийг сонирхлоо. Тэгээд бүхэл төрөлтөө одоо энэ 4G-гээс өсөөлөл те. Тэгээд бүхэл операторууд болон энэ мэдээлэл технологийн компаниуд маш хөгжиж байгаа юм байна. Явуулж байгаа үйл ажиллагаа нь маш сонирхолтой, хөгжөөнтэй гоё үйл ажиллагаанууд болж байна. Ер нь бол жил болгон зохиогддог ICT Expo бол Монголын мэдээллийн технологийн хөгжлийг нэг доороос харах боломж олгодог. Тэгээ үүгээр дамжуулаад бизнесийн байгууллагууд өөрсдийнхөө үйл ажиллагааг сурталчилахаас гадна бас шинээр бизнес эрхлэхийг сонирхож байгаа хүмүүс эндээс бас шинэ санаанууд олж авдаг. Тийм болохоор бас ач холбогдолтой болсон гэж бодож байна. Тийм ээ. Дандаа залуучууд тэгээд энэ техник нь ямар ч сайхан юм. Одоо тэгээ энтэй хоцрохгүй санаатай эмээ хоёр явж штэ ингээд залуучуудаа бүгдээрэнд нь амжилт хүсье. Өшөө цааш өшөө яваарай. Монголоо өшөө сайхан цааш нь хөгжүүлээрэй. Өшөө гоё гоё юм хийгээрэй. Өшөө гоё юм оруулж ирээрэй гэж. Тэгээ та нараас амжилт хүсье. Мөн ICT Expo 2015 үзэсгэлэнгийн хүрээнд маш олон сонирхолтой арга хэмжээнүүд зохион байгуулагдсан бөгөөд тэдгээрээс цухас дурдвал олон улсад зохион байгуулагддаг TEDx, Startup Weekend, мөн цахим спортын улсын аварга шалруулах тэмцээнүүд нь Expo сонирхогчдын анхаарлыг ихэд татсан юм а. Club явдаг DJ тоглолт хөгжмийг тоглож үзүүлье. Let the bass kick. Монгол хүний оюун ухаан дэлхийд үнэлэгдэх болсны дор жишээ болж IBM, Samsung Electronics, Хас банк, Infinite Solutions зэрэг гадаад дотоодын мэдээлэл технологиор тэргүүлэгч компаниудад хариуцлагатай албыг нэр төртөөгөөр хашиж буй монгол залуус энэхүү экспод урилгаар оролцож Tech Pass буюу технологийн хэмнэл сэдвийн дор сонирхолтой хэлцүүлгийг өрнүүлсэн нь өндөр ач холбогдолтой арга хэмжээ боллоо. За, TEDx гэдэг нь болохоор Technology Entertainment Design гэдэг гурван үгнээс бол үүсэлтэй. Тэгээд олон дэлхийн 1984 онд Америкт үүсээд, үүнээс хойш одоо 31 жилийн турш олон улсад бол тусгайлан ингээд бие даасан арга хэмжээнүүд болж явж байгаа. За, салон гэдэг нь болохоор ямар учиртай гэхээр ер нь бол TEDx-ийн арга хэмжээнүүд яг зөвхөн нэрээрээ байдаг. Тус тусдаа яг юм чиглэсэн. А тэгээд салон гэдэг нь болохоор яг тусгай нэгэн тодорхой нэгэн салбар эсвэл сэдвийг ингээд онцолж хийдэг зохион байгуулалт. Тэгээд энэ удаа бид нар TEDx Улаанбаатар салон гэдгээрээ ICT-тэй холбоотой зэрэгцээд ерөөсөө мэдээллийн технологийн салбарыг одоо тэгээ ямар шүү төвшөнд явж байна, дэлхийн чиг хандлал хаашаа байна гэдэг харуулгыг зорьсон байгаа. Би бол яг ICT рүү өөрөө бол анхны удаа ирж байна. Миний хувьд бол айгүй сэтгэл өндөр байна. Айгүй гоё байна. Шин шин технологиуд их гарсан байна. Шинэ компаниуд их байгуулагдсан байна. Би бол Silicon Valley ч юм уу Америкт иймэрхүү үзэсгэлэнгүүдэд очихоос нэг тийм дутаж байгаа харагдахгүй байна. Миний хувьд бол Бидний шийдэл хөгжлийн хурдсгуур ICT Expo 2015. Монголын цахим спорт хөгжлийн холбоотой хамтран зохион байгуулсан цахим спортын тэмцээний 6 төрөлд нийт 700 гаруй оролцогч оюун ухаан авхай цамбагаас сорсон бөгөөд аваргаар шалгарсан багууд ивээн тэтгэгчийн шагналын эзэд болсноос гадна олон улсын тэмцээнд эх орноо төлөөж оролцох эрхийг өвөртөлсөн юм. ICT Expo 2015 үзэсгэлэнд оролцсон 40 гаруй байгууллагууд Монгол улсын өнцөг булан бүрт буй иргэд, айл өрх, аж ахуй нэгжүүдийн харилцаа холбооны хэрэглээг илүү хялбар, тааламжтай болгох, мөн бүх төрлийн бизнес, албан байгууллагуудад ашиглах холбоо харилцааны хэрэгсэл, түүний үр дүнг илүү өндөр түвшинд хүргэх шинэ үеийн мэдээлэл харилцаа холбооны технологиг дэлгэн үзүүлсэн юм а. 5 өдрийн турш үргэлжилсэн үзэсгэлэнд хүрэлцэн ирсэн зочид хамгийн сүүлийн үеийн 4G, LTE болон үүрэг холбооны бусад шинэлэг технологиг Монголд анх удаа туршиж үзснээр Тунгалахгүй гар утасны дата хурд ямар гайхалтай өндөр түвшинд очихыг бодитоор мэдэрсэн юм. Ийнхүү 9 дэх жилдээ зохион байгуулалтын өндөр түвшинд амжилттай болж өнгөрсөн ICT Expo 2015 үзэсгэлэн нь 35 мянган гаруй үзэгч сонирхчдыг хамруулж чадсанаар харилцаа холбооны салбарын түүхэнд нэгэн томоохон амжилтыг тогтоолоо. ICT Expo 2015. Ерөнхий зохион байгуулагч мэдээллийн технологи шуудан харилцаа холбооны газар. Харилцаа холбооны зохицуулах хороо ерөнхий ивээн тэтгэгч Mobicom корпорац. Бидний шийдэл хөгжлийн хурдас хуур.